Нүүрнийхээ зүүн талдаа өдөр тутмын будалтаа хийж үзүүлье. Эхний бүтээгдэхүүн бол Beauty Meg-ийн хөмсгний харандаа байгаа. Дунд уусгагч маань би энэ хөмсгний бага зэрэг энэ хос хэсгүүдээ битүүлээд өгдөг. Хөмсгний харандааг нь гаргаж ирээд өргөл зүтэх хэсгээс шулуун сүүл зураад өгнө. Тохиор нь сайхан чийгдлээд өдөр борвонг ашиглаад нүднийхээ төгсгөл дээр хийсний дагуу Beauty Meg-ийн гацаа өнгөлөгч highlighter сүүдэртэй зэдний highlighter-аас ашиглаж байна. Контур болвол Beauty Meg-ийн Slim Eyeliner. Энэгээр бүр яаж ч муухай зурсан нарийнхан сүлтэй гардаг. Би нүдэндээ заавал бүтэн сэтгэлээ хийж нүд маань ойртож өгнө. За, иймэрхүү жижигхэн хийгээд өгсөн ч болно. Охидууддаа цэвэрхэн сэтгэлээ хийгээвэл Beauty Meg-ийн соник контурыг зөвлөж байна. Хоёр ангийн урт сагчнаас оруулсан будаа. Би уруулаа будахдаа бол Pink Flash-ийн хөмсгний харандаагаар цэвэрхэн хүрээлждэг. Хоёр ангийн gloss. Джинс нарлаа. Өдөр тутмын маань цэвэрхэн будалт ингээд бэлэн боллоо. За, баяртай.